мээ Apple Watch Series 7 дээр а шинээр нэмэгдсэн зүйлүүдийн нэг нь бол QWERTY мод буюу энэ keyboard-ны үсгээр бичих боломжтой болсан байгаа өнөх заавруудад болохоор QWERTY мод бол байгаагүй а товчоор үсгээр ингэдэг өөрөө зурч бичдэг байсан Апл Watch сервис болоод нэмэгдсэн дараагийн зүйлүүдийн нэг нь бол accessibility тооч буюу гарын хөдөлгөнөөр Apple Watch-аа хүрэх шаардлагагүйгээр Apple Watch-аа ол удирдах боломжтой болсон байгаа. Энэ орохын тулд эхлээд general accessibility дараа нь accessibility тооч гэдэг нь бол идэвхжүүлнэ. Accessibility тоочийг идэвхжүүлсний дараа л гарын хөдөлгөнөөр удирдах боломжтой болвछ тай. чинь ингэдэ үтэрдэж байна. гаравтлахгүйгээр. аа аму аа сүүлийн айтлын watch freezeд боيو юм. чин аа нөрлөд нэмэгдсэн бага. чиний одоо pride treats гэдэг нүрээн loner аа the united elites аа мөн control боيو энэ series downloader бас нэмэгдсэн apple face-ийн харьгийн memo j байна. Аа тэгэд дараа нь бол энэ play time, infographic, the night compact, pride woman, artistic гэдэг шижин царайнууд болоо өгц юмага. Аа дараагийн сонирхолтой зүйлүүд нь яг бол нэг apple watch өдөрдгөн, өөрөө macbook-ий улсны пассвордгүйгээр цагаараа дэмжүүлээ. Монголох боломжтой болсон. Тэгэхээр энэ нэг яаж идэвхжүүлвэ гэхээр Mac-ийн General-с руу ороод аа Touch ID-н пассворд гэдэг лүгээр нь ороод дараа нь Apple Watch гэсэн тохиргоонын on болгож идэвхжүүлнэ. Энийг идэвхжүүлэхийн тулд өөрийн Apple Watch-д заавал passcode таах шаардлагатай. За одоо ингэдэг идэвхжүүллээ. Аа тэгээд очиж байна. Аа MacBook-ийг одоо лог хийлээ. Apple Watch-ронг олгоё. Зүгүүрхэн хатдна ортуулхад. Онгоо. Аа за баран аа хийж болох зүйл нь болохоор өөрийн айтлын бүтэцтхүүндээ Apple Watch-аа дэмжлүүлж олох боломжтой. Жишээ нь хол энэ зүсрүү ороход макбук одоо гар утса эпл про чи чи олох боломжтой ээрпод про ло чингэ доораа ороод дуу гарахыг вэл чихвч хаана нүц чингэ чихвч бол хайж олох Гарагийн ер нь бол Apple Watch-ын бүх загваруудаар болдог. А нэг зүйл нь а камера мод ороо. Ремут хийгээд Apple Watch-ийнхаа камерыг удирдахж зураг авах боломжтой. Тэгэхээр group photo болон holoos camera удирдахд бол ер нь а энэ заг модулыг л ашиглахд бол ер нь л зүгээр яадаг. А за зарагийн маш олон хүмүүс асууж байгаа нэг зүйл болохоор нэг Series 7 дээр нэмсэн нь л ECG буюу ин зүрхний хэмнэл шалгах шин функц нэмсэн. Тэгээд энэ дрийг шалгахын тулд хурууга дижитал кромн дээрээ ингээд 30 секунд тэгэл байршуулна. 30 секунд байршуулсны дараа бол энэ зүрхний хэмнэл болох пульсийг тодорхойлсны дараа чинийг хэмжээн тохилж чанаа нүд ритм алтагдсан байна уу аа гих зэрэг ер нь урт нь бас гардаг байгаа за жишээ нь одоо миний зүрх хэвэх юм байгаад яг тийг одоо утгыг харцгаа за хай рит буюу ингэдэ зүрх л аа нэг л бүс өндөртэй байна гэвэл харуулж анаа